Би өнөөдөр хамтдаа гэр бүлийн урамшуулт хөтөлбөрийн талаар та нарт танилцуулнаа. Манай гэр бүлд ямар ашигтай вэ? Бас гэр бүлийнхээ гишүүдийг яаж бүртгүүлэх вэ? Маш ашигтай. Unitel-ийн 5 хүртэлх дугаар бүртгүүлээд хоорондоо үнэгүй ярихаас гадна бүртгүүлэхэд маш амархан. 14 40 дугаарт бүртгэх гэсэн мессеж илгээснээр групп үүсгэж админ эрхтэй болно. Админ эрхтэй дугаараас нэмэх гэж бичээд бүртгүүлэх гишүүнийхээ дугаарыг 20 бичээд 14 40 дугаарт илгээснээр гэр бүлийнхнийгаа нэмэх боломжтой. Ямар ч хэрэглэгч админ болох боломжтой юу? Өөр гэр бүлийн групп давхар бүртгэлгүй 18 ба түүнээс дээш настай хэрэглэгч админ болох боломжтой. Жишээ нь ахта манай гэр бүлийн админ болох боломжтой. Үнэгүй ярихаас өөр ямар урамшуул байгаа вэ? Манай гэр бүлийн гишүүд төлбөр төлөх мөн 5000 ба түүнээс дээш картаар дансаа цэнэглэх бүртээ 10% бонус нэгж авах боломжтой. Бонус нэгжээрээ та хүссэн үедээ хязгааргүй ярьж, мессеж чиж, мөн дата ярих авсан ч болно. Гэр бүлийн дундын дансаа хэн нь ашиглаж болох вэ? Группт бүртгэлтэй бүх дугаарын хэрэглэгчид хүссэн үедээ ашиглах боломжтой. Дансан дахь нэгжээ ашиглах заавар авах бол данс гэж бичээд 14 40 дугаарт илгээгээрэй байна. Заавал 5 дугаар бүртгүүлж яж хоорондоо үнэгүй ярих уу? Заавал 5 гишүүн бүртгүүлэх шаардлагагүй. 2 ба түүнээс дээш гишүүн бүртгүүлэхэд л бид хоорондоо үнэгүй ярина гэсэн үг шүү дээ. Групптэй гишүүн нэмэх хасахад язгаартай юу? Хязгаар байхгүй. Харин эхний 4 удаа гишүүн бүртгэхэд төлбөргүй. Гэхдээ 5 дахь удаагаас эхлэн гишүүн нэмэх бүрт 1000 төгрөгний л төлбөртэй. Бүлээрээ хязгааргүй үнэгүй яриад бонус нэг цуглуулж хөтөлбөрт хамрагдахад нэмэлт төлбөр төлөх үү? Үгүй ээ наа. Энэ үйлчилгээг авснаар ямар ч нэмэлт төлбөр төлөх шаардлагагүй. Та гэр бүлийн гишүүдийнхээ 5 хүртэлх дугаарыг бүртгүүлээд хоорондоо хязгааргүй үнэгүй ярьж төлбөр төлөлт цэнэглэлт бүрээс гэр бүлийн дундын дансандаа 10% бонус нэгж хоригдлуулаарай. Хамтдаа хоригдлуулж хамтдаа хуваалцъя. Үргэлж жаргалтай.